Анхаараарай. Анхаараарай. Орон дулаан цаг ирж байгаатай холбогдуулан Багануур тоосох төрийн өмчид аж ахуйн тооцоод үйлдвэрийн газар нь бүтээгдэхүүн үйлдвэрлэлийн түүхий эдийн татаа авалтыг хийж эхэллээ. Тухайлбал бид MNS 974 2008, ICO 45001 2018 стандартын шаардлага хангасан MAC компани Евро цемент болон сайн чанарын карьерийн хайрга 8 мм-ийн диаметртэй катон төмрийн татаа авалт хийлээ. Та евро хашаа, холестерол блок, тоосго, өнгөлгөөний тоосго, төмөр хаалга, бүтээ блок, төмөр хашаа, бодон хашаа зэрэг бүх төрлийн бүтээгдэхүүнийг манай үйлдвэрээс захиалан авснаар хямд үн, чанарын баталгааг олгохын сацуу татварын буцаан олголтын 2%-ийг олгох болно. Хэрэглэгч та буух эзэн буцах хаягтай, туршлагатай, найдвартай газрыг сонгон үйлчлүүлээрэй. Захиалгын утас 94 51 04 27, 99 50 08 28, 86 23 98 98. Эх орныхоо хөгжлийг хамтдаа бүтээцгээе.